Тэргээ. За Монгол улсын үндсэн хуулийн 30-ын одоо нэгт бол Монгол улсын төрийн тэргүүн Монголын ард түмний эв нэгдлийг илэрхийлэгч мөн гэдэг ингээд тусгцсан байдаг. Үнэхээр одоо өнөөдрийн Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс энэ өнгөрсөн хугацаанд хагарсан, салсан нийгэмд баахан талцал үүсгэсэн, хэрүүл үүсгэсэн энэ олон холбоо төрийн бус байгууллага энэ болгоныг бас нэлээд сайн зөксөлж явах шиг байна. Энэ одоо Сагсан бөмбөгийн холбоо гэж юу байлаа? Тоглох заалаа олохгүй болтлоо хэрэлтдсэн, талцдсан. Үндэсний үхийн холбоо гэж юу байлаа? Үндэсний үхийнхөө өргөөг буулгачих шахсал. За Ахмадын холбоо гэж бас хоёр уур хуваагдсан. Ингээ Монгол төр нь хуваагдаагүй юм байхгүй гэж. Нэг холбоо дандаа хажуудаа нэг дагуултай боо хэрүүлтэй. За эхнээсээ ингээ зэгцэрч ээ л. Тэгээ хамгийн сүүлийн жишээ бол энэ Сагсан бөмбөгийн үндэсний лигийн тэмцээ уралдаа ямар сайхан болов? Сагсан бөмбөгчд нэгдэв. Ингээ хаал цагаас хагарах тусмаал бас нийгэмд асрын хор өхрөл учруулд юм ээ. Сагсан бөмбөгийн холбоо хагарснараа залуучууд хараал явчиж байгаа. Ахмадын холбоо хоёр болсноор ахмадууд хоёр хэсэг болоод бүхчүүд за одоо уяачд бас ингээд нэгж нийлэх юм яригадаад. За энэ цаг үед харин энэ монголчуудын бас дотроо 3 сая 300 мянгуулаа байж бас хагардаг нэг нэг нэгэ хүлэн зөвшөөрдгүү. Энэ одоо зүйл бол энэ улс төрийн намтаа бас нэлээд холбоотой байдаг аа. Ялангуяа анхан шатанд ажиллаж байх үед ч тэр энэ болон улс төрийн сонгуулиуд болох үед тэр үеийн багийн дарга сонгох хүртэл гэл энэ болгон бол нэлээд одоо тийм Улс төрийн их тэмцэл дундуур явж идэг. Энэ тэмцэл нь өөрөө их хагарал бутралыг дагуулж идэг их зовлонтой юм байдаг л та. Тэгээ одоо энэ бараг 20 жил яригдсан энэ улс төрийн нам ингээд шинжилж Монгол улсын ерөнхийлөгчөөс ингээд төвшүүлж орж ирж байгаа бол зарчмын үед дэмжиж байгаа. За энэ дээр харин нэг хоёр асуулт байгаа. За нэгдүгээр нь энэ олон гишүүд бас өдөөс өмнө ч гэсэн хэлж байна. Энэ намын гишүүнчлийн асуудлыг ер нь яаж хийж байгаа юм бэ? За хариултан дээр бол одоо 3 хувааж байгаа. За эндээс одоо энэ улс төрийн намыг хуулийг боловсруулахдаа за 3 хуваснаар ямар хуу одоо үр дүн гарна гэж бодож байгаа. Өнөөдрийн энэ орон нутагт байгаа энэ одоо улс төржил, талцал, маргаан бас яаж басна гэж жоохон илаарсна гэж ингэж харж байгаа вэ? Ямар үр дүн үлээж байгаа вэ гэж нэгдүгээр асуумаар байна. Хоёрдугаарт энэ одоо тэгээ дэлхий дээр байгаа ер нь төрийн эрх барих оролцох үйл ажиллагаа бол улс төрийн намаар л дамжин. За улс төрийн намыг одоо тунгалаг цэвэр болгох гэдэг нь бол туйлын зөв. За энэ дотор бас одоо орон нутагт ялангуяа улс төрийн намын одоо дамжиж гүйцэтгэх засаглал нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагын дарга нарт сонгогдвол ингээд үйл ажиллагаагаа явуулдаг. За энэ дээр нэг хуулийн нэг 8-ын 2 дээр энэ улс төрийн намын төв байгууллагыг сонгох за улс төрийн албан тушаалд 52 дээр нэг тодруулах 2 дээр нэг 3 зүйл тавьдсан байгаа нь. За миний хувьд бол ойлгохдоо энэ улс төрийн нам өөрөө 4 жилдээ хуралддаг бүтцийн байгууллага бүрдүүлэх нь нэг өөр хэрэг. А тухайн шатны сонгуульд ялсны ард дээр тэр намаас улс төрийн албан тушаалтнуудыг сонгоход бас нэг өөр процесс явах байхгүй юу. Тэгэхээр энэ хоёрыг ингээд нийлүүлээд 3 зүйл заалтаар зохицуулна гэдээ ингээд тусгаад өгж байгаа нь нөгөө намын дотоод ардчлал, ил тод байх энэ одоо зарчимтайгаа хэр нийлж байгаа вэ? Миний ойлгож байгаагаар бол энэ улс төрийн намын хууль гарснараа тухайн улс төрийн нам тэр дотоод арчлал, тэр төлөөний байгууллагаасаа улс төрийн албан тушаалтнуудыг сонгох процессыг хүртэл маш нарийн зааж өгөх моралтлого байна гэж ингэж харж байгаа хгүй. А гэтэл тэрийг 3 заалтаар зохицуулаад зохицуулахдаа дээр 8-2 дээрээ болохоор төлөөний байгууллага сонгох, улс төрийн албан тушаалтны хоёрыг нэр дэвшүүлэх хоёрыг ингээд хооронд нь холбоод оруулаад ирсэн байгаа нь хууль зүйн хувьд маргаан үүсэхгүй юу? Ойлгомжгүй байдал үүсэхгүй юу гэж би ийм хоёр асуулт асууя. За содуутар дараа хариулна. За гишүүнтэй санал нэг байгаа. Ер нь бол Монголын нийгэмд энэ нэгдэл рүүгээ явах цаг болсон. Монголчууд бид нэр 3.5 саялахны цөхөл ард юм. Энэ олон улсын нөхцөл байдал, энэ бүс нутгийн нөхцөл байдал, энэ гостертгийн энэ үед бол монголчууд бид нар эвтэй найртай, эв нэгдэлтэй байдаж, монголчууд бид нар нэг цонхоор асуудалд хандж ийж, монголчууд бид нар хамтдаа байж ийж энэ одоо хүнд цаг үеийг даван туулна. Тийм учраас монголчууд бид нар нэгдэл рүүгээ явах энэ одоо зүйл бол энэ хуулийн бас нэг одоо барьж байгаа зарчим. Монгол улсын ерөнхийлөгч гэсэн Монголд энэ одоо төрийн бас байгууллагуудаас эхлүүлээд мэрэгжлийн холбоодоос эхлүүлээд энэ иргэдийн нэмэлтэн нэгдэх нэгдэл рүүгээ явах, нягтрах, энэ чиглэл рүү одоо хамтарч ажиллах, энэ зүйлүүдийг аль болох дэмжиж,
энэ чиглэлийн одоо зөвлөдүүдийг ивэл доороо авч эсвэл одоо нэгдэж нийлэгтэн санал санаачлаг гаргаж ингэж явчих. Манай эсвэртэй холбоотууд маш одоо ерөнхийлөгчийн чиглэл юуны дагуу нэгдээд нийлээд олон улсын сайхан нэр хүндтэй улс орныхаа нэр хүндийг гаргаж байна. Манай мэрэгжлийн байгууллага зохиолчтой хор бол холбоо хүртэл нэгдсэн, хороо хүртэл нэгдсэн шүү дээ 90 оноос хойш хоёр хуваагдсан юмс. Тэгэхээр ингээд нэгдэл нийл рүү явж байгаа. Тэрүүн шиг энэ өнөөдөр улс төрийн нам гээд 30 хэд хуваагдсан байгаа энэ улс төрийн намууд ч гэсэн нэгдэж нийлээд яваасаа гэж бодож байгаа. Энэ агуулгаараа одоо тэр санх төрийн олгож байгаа санхүүжилтийн хэлбэр дээрч энэ хуулийн олон зүйлүүд бол нэгдэл рүү явахт нь нэлээд шахаж байгаа. Ийм залтууд, ийм зүйлүүд нэлээд орж ирж байгаа. Нөгөө талаас иргэдийн оролцоог хангах асуудал бол их чухал байгаа маа. Тийм учраас одоо энэ иргэдийн оролцоог хангах намын дотоод ардчлалыг бэхжүүлэх зүйлүүд ихгүй нэг нам байгуулдаг нэг хэдэн дарга дээр нь суучдаг. Тэгэхээр нам нэрээр яваад байдаг. Тэр намын нэрийг бариад, ард түмний нэр бариад, гишүүдийнхээ нэрийг бариад тохиолд байдаг. Хурлаа хийдгүү, өөрчлөгддгүү, тэр хүмүүсийг юмд оролцуулдгүү. Энэ зүйлүүдийг бол хуулиар нэлийг хязгаарлаж ингэж өгсөн. За таны төрөний хэлдэг ер нь бол одоо дэлхийн бүхэл орнууд улс төрийн намаараа дамжиж төр барих юмд оролцож байгаагийн хувьд бид нар ч гэсэн энэ төрийн улс төрийн албан тушаалд намаа санал болгож сонгож томлогдох албан тушаалуудад тавьдаг хэр дээр шаардлага ийм юмнуудыг нийлээ. Зүгээр яг ерөнхий тунхлын чанартаа бол 2-3 зал бид оруулсан. Зүгээр одоо ингээд хилцүүлгийн үедээ бас манай гишүүд банк орон дээр за одоо чуулган дээр ингээд хоёр бүлэг дээр орж би танилцуулсан. Тэгэхэд бол олон саналууд гарч ирлээ сайн. Эднэрийг хилцүүлгийн үедээ бас ярмийн авахын зүйтэй гэж бодож байгаа. Бид нар улс төрийн намын үүрэг дотор бол тухайлбал төрийн улс төрийн албан хаа хариуцлагатай иргэнийг бэлтгэх үүрэг гэж намын үүрэг болгож өгсөн байж байгаа. Ёс зүйтэй иргэдийг дэвшүүлэх энэ юунуудыг нарийн заалтуудыг оруулж өгсөн байж байгаа. Гэхдээ дахиж одоо сая идэвхтэй гишүүний хэлдэг шиг наривчл зарим зүйлүүдийг оруулж өгөх шаардлагатай байна гэж ингэж харж байгаа. Хэлцүүлгийн явцад нэмж оруулах зүйлүүд байгаа. А нөгөө талдаа яг бид нарын эвлэн нэгдсэн иргэний эрхийн пакт, улс төрийн эрхийн пакт гэдэг олон одоо конвенц актууд дээр бол бид нар бас зарим зүйлүүдийг хатуу зааж өгөр бас жоохон явдалтай зүйлүүд байсан учраас төслийн хүрээнд бол хязгаарласан зүйлүүд бас байгаа гэдгийг тодтук. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.